хуцан малхын тадар дэрэглээ. Гэлтэй Монголын адам халахын нутагт эхэллээ. Эрхэм өндөөд үзэгчтэй, Говьсмөр аймгийн Баяр наадмын хурдан даг гарааны 6-аас зэрэглээ. Нийт 34 хурдан даг гараанд гарснаас Дорногов аймгийн Мандах сумын уяач Эрдэнэ Хүүгийн хар даг төрүүлж Аман хүзүүнд Дорногов аймгийн 70 жаргалын сумын харьяат сумын алдарт уяач Чулуун зүрхийн ууж уралдуулсан хар алга даг орлоо. Айргийн 3-т Дорногов аймгийн 70 жаргалын сумын уяач Болдбаатарын сартаа хар даг орсон бол Айргийн 4-т Говьсмөр аймгийн уяач Өсөх Баярын зэрд даг Айргийн 5-т Дорногов аймгийн Мандах сумын уяач Эрдэнэ Хүүгийн ууж уралдуулсан хээр даг тус тус орж энэ жилийн баяр наадмын хурдан дагны уралдаан ийхүү сайхан болж наадмын олноо баясглаа. Үлгийн тэргүүнээ мэллахадоо Одоо үрий минь буян хурай хурай Домгт хүлэгдий минь хэшэг мандай мандай Сайхан аадж байна. За хэдээр орж байна? За хар даг төрүүлээ, хэр даг та болчих удаа. Түрүүн хязгаарлан дээр харагдсан хэр бүрийн төрсөн дүүн юм байна. Гарахгүй шүү дээ. За өгшөл гаргана. Угшил мандахын хашуутай л унгаад удаа. Харна миний юм багмаа. За сайхан аатар. За баярлалаа сайхан аатар. За мань оо сайхан аач. За хэдээр орж ирэв та? Та гамуу хүзүүлээ. Оо энэ Уян тавгийн бүсэд зургаалаад Баян тал сумын наадам сая төрүүлээд ирсэн. Хэр дааг бас энэ манай энэ хэр дааг бас манай 70 жаргал сумын уяач толгон дараг Нямсрынгийн Болдбаатарын хэр дааг бас гуравт орч. Манай энэ хоёр дааг орлоо. Наадам сайхан байна. Угшил гаруулна уяач. Энэ манай Чулуун Баатар ахы Магна Хаалцсан гэж азаргана. Өөрөө гоо ихэн. Манай хадам Дондгой Банжар ахы Бацуур гэж үнэ. Хадааныхаа. Тийм л дааг байна да миний хэрлэг. За баярлалаа сайхан аа. За баярлалаа. Оо сайхан аа. Эдэр орж ирээд байна. Гурвал. Тийм манай найз. А энэ жил хэдх наадамд орлоо? Хоёр дахь наадамда. Тий. Өмнө хаана наадамд орлоо? Говьсмөр аймагт нэг Нэрдэй хурд гэдэг байж тийм юм. Дөрв. Харигц давхар уягаар ирж байгаа юм. Угшил гаруулнаар. Дорногийн 70 жаргалын Эрдэнэ цогтын чулуун зүрхийн унгаад. Хөлнгийн хөвөн цойсон хэмрийн хүлэг эрэглээ. Тэй зэрэглэн завсан чойрын богд өндөлцлөө Монгол төрийн тууг соён бон ивэж дэрвлээ Мордын тоосон дундаас бурлын буян суугаар даа Өндөр төрийн минь сүүт хураа хураа Өвд бурлын минь сүр мандай мандай Хүсгэлийн яруу алдарт 97 жилийн Говьсмөр аймгийн Баяр наадмын хязаалн насны мордын уралдаан Хэл Залгаа аймаг сумдаас хүрэлцэн ирсэн хурдан шандаст 36 хүлгүүд хурд өчөө сорин уралцсанаас Дондгой аймгийн өндөршил сумын уяач Адиадоржийн зэрд хязаалн төрүүллээ. Аман хүзүүн Дондгой аймгийн Цагаан Дэлгэр сумын уяач Пөрөв Сүрэнгийн ууж уралдуулсан хонгор хязаалн орсон бол Айргийн 3-т Дондгой аймгийн Мандах сумын уяач Эрдэнэ Хүүгийн хээр Айргийн 4-т Говьсмөр аймгийн Сүмбэр сумын уяач Баатрын зэрд хязаалн Айргийн 5 Дундгой аймгийн Гүлзит сумын уяач Батбаярын ууж уралдуулсан халтар хязаалн тус тус орж энэ жилийн баяр наадмын хурдан морины торгон дэмжийг өнгөлж хурсан олноо баясглаа.
надчаа. Хэд дээр орж ирэв. За төрүүлээ. А энэ жил хэдх наадамд орлоо. За энэ гуравдах наадамд орж байна. Хэн хаанхын өгшөлтөө ингэж байж байсан. За энэ би өөрө цөөрөн сумья дэрж гэдэг юм байна. Энэ манай ах өндөр шидийн адиа дэрж гэдэг юм яа та. Үрээ байгаа. За сайхан надраа баярлалаа. За баярлалаа. За сайн байна уу? Сайхан ач. Сайхан ач гэнэ. Хэдэр орж ирэв таны? Ам үз. А энэ жил хэдх удаа лаад юм бэ? За, хоёр дахь. Тэ. За, 10. Баянтай даадмаар. Хаан хөшөлтөө ингэж уяач байсан. Аа, дундуу цагаанд гэрдөө. Манай аваад. Чи ингэж юм. Хөрвсөр. За, баярлалаа. Сайхан надаа. За, баярлалаа. Та нар сайхан надаа. За, хаанхын хөшөлтөө ингэж уяач байсан. За, мандахсан хараа тэрдэн хөө гэдэг юм байна. Ашигтай унгаа туу. Хаанхын хаанд дурлж энэ анжил. За. Хидээр орж ирсэн. Сая гурвалчих шиг л боллоо. Эмчлэн анхных нь наадам. Анхных нь наадам. Сайнста харж уралтан да. За баярлалаа сайхан наад. За баярлалаа сайхан наад. За сайн байна сайхан наад. Аа сайхан наад. Хидээр орж ирсэн. Дөрвөр орлоо. Энэ жил хэд дэх наадамд орлоо? Энэ хоёр дахь. Ууя давхт зургалаад. Тэр орж ирсэн. Азаа таах надад гараад ууя давхт зургалцсан. Араа газар нарт. Энэ ингэж ууяч байсан. Аа би намайг амдын цай гэдэг би үс юм аа. Манай найз Доржийн Баатар гэдэг. Энэ найз юм аа. Угшлан. Сүхбаатарын галаа гэдэг юм яа даа. За сайхан надраа баярлалаа. За баярлалаа. Сайн байна уу сайхан надж. За сайн байна сайхан надж. Хидээр орж ирэв. За өрөөд айргийн таваар давхлаа. Энэ жил хэдх наадам таа. Энэ жил хоёр уралтж байна. Хоёр уралдаад хоёр дахь наадамдаар энэ дэрч хайрглаа да. Йоо одоо угшлан уяач нэ. Энийн угшил Дундуг аймгийн Хулд Сумьяар Монгол улсын аль дарт байсан Бандагийн Баяр Сайхан гэдэг хүний моно өрөө дааган цагт навцарсан. Тэгээд энэ жил хоёр туяагаараа сайхан уралдаж хайрглаа. Баяртай байна. Аа баярлалаа сайхан надаа. За баярлалаа та бүхэн сайхан надаа. Хавх дуруу шав тауи хан чөсн цотаг хан хурд хүдэг мэ харин үдч хурд баг ачна хурд хүдэг мэ Эрхэн мөндөд говьсан мөрчүүдэ наран шаргал талдаа хиймрийн сэлхэн дэвшээсэн наадамч түмний ухаад тасран тасраа төрүүлсэн уяан тэлүүлэх эрдний хөлөг уяа чицнэ байсуулсан энгүй хөлөг соёолн насны хурдан мөрдөн уралдаан ийн хөө үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Оо сайхна тосорн чимээ дүлсээ цин цингийн дусал сувдан хөдсөн Тул
Болгар төрийн 2227 жил, Их Монгол улс байгуулагдсаны түүхт 812 жил, Ардын Увьсгалын яруу алдарт 97 жилийн Говьсүмбэр аймгийн Баяр Наадмын соёлын насны Хурдан мөрдийн уралдаанд нийт 16 соёлон гарааны зурхаага зэрэглээ. Хурд үч шантсаа сорин уралдсан соёлын насны уралдааны төрөнд Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 4-р агийн уяач Отхон Баатрын Манлаа Баатрын уйж уралдуулсан Хурдан зээр талцсан орлоо. Амун хүзүүнд Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Хөрв сайхны Амар сайхны уйж уралдуулсан Хээр соёлон орсон бол айргийн 3-т Говьсүмбэр аймгийн Шивээ Говьсүмбэр уяач Чимэд Доржийн Баттахтахын Загал соёлон Айргийн 4-т Говьсүмбэр аймгийн Баянтал сумын уяач Бандийн Мөнх Баярын Цоохор соёлон орж айргийн 5-т Дундгов аймгийн Өндөршөл сумын уяач Чимэг Сөрөнгийн Үнэн Хөөгөө уйж уралдуулсан Хар соёлон тус тус орж унаач хүүхэд уяач эзэн наадамчин олно байсглаа. Ийхүү Говьсүмбэр аймгийн Баяр Наадмын Хурдан соёлын насны мөрдийн уралдаан сайхан болж өндөрлөө. Удангийн өдөм соёлонгийн тоосхи мөртэй. Оо сайн ба сайхан даадж байна. За анхын хөвгөлтөө анхын одоо аа энэ миний өөр унгаа одоо та. Уяач нь одоо хаанаас уяач нь хин гэж. Оо нэг Атан Баатрын Манлаа Баатар гэдгээ. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 4-р агийн харьяат уяач залуу уяач. Тийм байна. Энэ жил хэдхэн наадамд оролцсон? За, 5 дахь оролцож, тавланд найрагдаж төрүүллээ. Сайн хэдээр орж ирв? Төрүүллээ. За, баяр хүргэе, сайхан наадаа. За, баярлалаа. За, сайн байна уу, сайхан наадаж байна. Сайхан наадаж байна. За, хэдээр орж ирв? За, амар амуу зүдлээ. А, хаанхын өгсөлтөө ямар орсон бэ? А, Говьсүмбэр аймгийн алдарт уяач, Санжаага хатууны. Тийм, соёл өрөө байна. Энэ жил амуу зүдлээ, 4 жил 3 дараад. Тэгэд амар их хурдан байна. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумынхаа нийт ард иргэдэд сайхан надаараа хэлчихлээ. Баярлалаа. За баярлалаа сайхан надаараа. За за мэн сайхан надаач. Аа сайхан сайхан надаач. Аль удсмын хаанхын хөшөлтөө хатуу бай. Энэ дорногов юу Шивээ Говьсүмбэр Баттахтах Чимэд Доржийн Баттахтах сумын алдарт байж. Тий тэр үний ад нь. Соёл мөр энэ саяхан зохион байгуулагдсан тэр мөрний шүтээний наадам дөрөвт орсон. Тий дондговын хавиргын цагаа ууланд очиж ам үзүүц. Тэг ер нь битүү мөрөө юм а энэ өвлөөс л ууж эхлэдэг. А сая хэдээр орж ирв? Сая 3-т орлоо. Тэг гарсан цагаасаа л архинд явж байгаа л хэлээ. Уяач нь хин гэж үү? Уяач нь Чимэд Доржийн Баттахтах гэж юм ба. Тэг. Дорногийн Шивээ Говьсүм. Сумын алдарт гэж. За баярлалаа сайхан надаар. Оо сайхан надаж байна. Хэдээр орж ирв таны? Аа 3-4-өөр л ирлээ. За эдг наадамд оролцож байна. Хөө энэ жилийн анхны наадам болч. Тэ. Энэ манай дөө мөнх хоёр гээд баян талын нэг залуу байд. Тэрний мөрөө гом аа би уяач нь би уяасан. А өөрөө танилцуул. А би Сүмбэр сумын уяач. Сумын алдарт байж батмаг гэж. За баярлалаа сайхан надаар. За баярлалаа та бүхэн сайнжилт. Оо сайхан надаж байна. За хэдээр орж ирв? Тавар орж ирсэн. Тэгэл. За эдх удаага одоо энэ наадамд орлоо. А Говьсүмбэрийн наадамд бол одоо 2-р удаага ирж байна. Тэ. Нодон бас энэ өрөө маань хязаалан байх та бас өнгөлж явж байгаа энэ ойрхон ирээс 7-8-аар орж ирсэн. Тэ. Хаанхын хөвгөлтөө ямар вэ? Энэ Дундгов аймгийн Өндөршил сумын Шилэн гүр адууны. Гүр ад байгаа юм. Тэ. Уяач нь Готов Доржийн Баяр Магна гэж манай найз уяасан. Энэ адуу бол яг миний юу бол одоо Өндөршил сумын Үнэн үү гэж Чимэг Сөрөнгийн үнэн үү гэж бол би өөрөө байгаа. Энэ манай найз Бүрэн Бот гэж хүн бэлгэн төгсөөд байгаа маа. Тий. Сая мандлын урд удаа эргэчээд ирсэн аа. Тий. За баярлалаа сайхан надаа. За баярлалаа. Сайхан Монголын үрсмийн дээ Саяатамгийн тоосондон химроо сэргээг Тэнгэр салхин задран амирах дэлэн Цэлмэг тэнгэр тэссэн жигүүр Рухутаа Удангийн өттөм саяатамгийн тоос химртай Хурдан хүлэг саяатамгийн хүлдэс шимширдэй Саяатам саяатам одотай адуу Саяатам саяатам адотай
Сойтой монголын адамчд мэндээ Оо сайхнаа тосорн чимээд үлцээг Цинг цингийн дусал сувдан түжсэн Цэц цэц